За, сайн бацгаа нуу. Тэгээд ер нь та бүхэн бодож байсан уу? Ингээд 13 дугаар зууны үед хүч чадлынхаа эд оргилд байх үеийн одоо Монголын эзэнт гүрэн огт задарлгүйгээр, огт хуваагдалгүйгээр ингээд өнөөдөртөө золгсон бол байдал ер нь ямархуу байх байсан болов оо? Эсвэл яг тухайн цаг үеийн Монголын эзэнт гүрэн гэнэтийн нэг өдөр дахиад гэнэт байгуулагдчихвал одоо чухам ямар нөхцөл байдал үүсэх болоо гэж нэг иймэрхүү сонин зүйл бодож ирсэн үү? За, энэ бол мэдээж хэрэг уран зөгнөлт биелэгдэхгүй од фантастик сэдв боловч Америкийн нэгдсэн улсад төвтэй YouTube суваг Real Life Lore энэ талаар бас захиалагч судалгаа хийх гэж өөрсдийн YouTube хуудасаараа дамжуулсан 2016 онд бол энэ талаар мэдээллийг бол бэлтгэж хүргэсэн байдаг. Тэгээд үүнийг нь би бол орчуулга хүргэхээр шийдлээ. Гэхдээ баг зэрэг Монголын өнцгөөс одоо орчуулгыг юм шууд байгаа чигээр нь орчуулгад ер нь хүмүүсийн баг зэрэг зарим зүйл дээр бол жоохон уур хүрхээр юм байсан. За, эхэлцгээе. Тэгээд Монголын эзэнт гүрний хамгийн хүчирхэг үеийг 1279 он гэж тооцож болно. Тухайн үед эзэнт гүрний газар нутгийн хэмжээ 30 гаруй сая километр квадрат орчим байсан гэж одоо дийлэнх түүхчид, судлаачид бол үздэг байна. Энэ талаар энэ нь дэлхийн нийт хуурай газрын 16% тэнцэнэ гэж ойлгож болно. Бүр нарийн хэлбэл энэ нь одоо тухайн цаг үеийнхэн дэлхий дээр амьдарч байсан дөрвөн хүн тутмын нэг нь бол Монголын эзэнт гүрний харьяат байсан гэж ойлгож болохоор байгаа. За, гэвч бараг л одоо бүхий л эзэнт гүрнүүдийн адил Монголын эзэнт гүрэн байгуулагдсан боловч одоо бас бутарч замхран алга болсон. За, гэвч одоо маргааш өглөөс өрхөд гинт Монголын эзэнт гүрэн дахин байгуулагдсан байвал яах вэ? За, энэ талаар хамтдаа олж мэдцгээе. За, тэгвэл эзэнт гүрний газар нутгийн хэмжээг нэг иймэрхүү байна гэж бас ойлгож олно. Гэхдээ мэдээж хэрэг үүн дээр нэмээд Орсын холбооны улсын Алст орнууд одоо Сибирь бүхэлдээ бас Монголын эзэнт гүрний мэдрэлт байх нь бол ойлгомжтой. За, маргааш гинт байгуулагдах Монголын эзэнт гүрэн зүүн зүгтээ бол Өмнөд Солонгосоос баруун тиш Польш хүртэл газар нутагтай, мөн хойд хэсэг нь бараг хойд мөсөн далаагаас Вьетнам хүртэл газар нутгийг хамрах байх нэ. Монголчууд одоо Вьетнамтай хийсэн дайнд Вьетнамыг буулган авч чадаагүй боловч тэдний бас өөрсдийнхэн хараат улс болгож чадсан. Тэгтээ эзлэн авч чадаагүй учраас Вьетнамыг энд багтаахгүй байх нь зөв байхаа. За, мөн одоогийн улс орнуудыг авч үзвэл Афганистан, Армен, Лаос, Польш, Румын, Турк, Өмнөд Солонгос, Хятад гэх мэтэр одоо нийт 28 улс Монголын эзэнт гүрний захиргаанд байх байсан. Харин нийт хүн амын тоо нь 1 тэрбум 900 сая 459 мянгаар хэмжигдэж одоо орчин цагийн хамгийн их хүн амтай улс байх байжээ. Харин 1279 онд Монголын эзэнт гүрний хүн амыг 100 сая орчим байсан гэж үздэг нь одоо мөн тухайн цаг үеийнхээ хамгийн их хүн амтай улс байсан гэж ойлгож болно. За, энэ нь юу гэсэн үг вэ гэвэл 13 дугаар зуунтай яг нэгэн адилаар дэлхий дээр орших одоо дөрвөн хүн тутмын нэг нь Монголын иргэн байх байсан гэсэн үг. За, мөн Монголын эзэнт гүрэн одоо томоохон хэмжээний 15 хоттой байх байсны 11 нь одоогийн бүгд найрамдах Хятад ард улсад орших байрлах байсан. Харин эдгээр 15 хотуудаас ердөө ганц хот нь Аз тивээс гадна байх байсан. Мэдээч хэрэг одоо Москва хот байх байлаа. Мөн хамгийн том 3 хотоор Москва, Бээжин, Шанхай зэрэг хотууд бол шалгарх байсан. Харин Монгол улсын одоогийн нийслэл Улаанбаатар хотын тухайд гэвэл бүр 1693 онд одоо анхны шавыг нь тавьсан гэж үзвэл бас Монголын эзэнт гүрэн хизээч мөхөөгүйгээр тооцож авч үзэх юм бол энэ хот магадгүй хизээч байгуулагдахгүй байсан ч байж мэднэ. За, тэгэхээр боломжит хувилбаруудыг аваад үзвэл Монголын эзэнт гүрний нийслэлээр бол Бээжин хот байх бас өндөр магадлалтай. За, мөн нэгэн цагт Хубилай хаан Юань улсын нийслэлээр бол Бээжин сонгож байсан. Бас геополитик гэх мэт ингээ маш олон шалгуур үзүүлэлт түүхэн талаасаа ч аваад үзсэн. За, Монголын эзэнт гүрний нийслэл бол гарцаагүй л бараг Бээжин хот байх байсан байхаа гэж үзэж байгаа. За, харин Монголын эзэнт гүрний тэр одоо 1 тэрбум 900 сая 459 мянган иргэний угсаатан зүгээр нь ангилаад үзэх юм бол 66% нь бол Хятадын хан үндэстэн, 6% нь Оросууд, Слав үндэстэн, 4% Солонгосчууд, харин үлдсэн 24% бол бусад үндэстнүүд бол холилтон эзлэх юм байна. Тэгээ үүн дотор бол язгуурын Монгол угсаатнууд ердөө 0 зууны 16% бол эзлэх байсан гэж энэ судалгаагаар
гаргаж иржээ. За гэхдээ мэдээч энэ бол яг одоогийн Монгол улсын иргэний бүртгэлд байгаа хүн амын тоогоор авч үзсэн гэдгийг бол ойлгох хэрэгтэй. Мэдээч эзэнт гүрэн задралгүйгээр өнөөдөртөө золгсон бол өвөр Монгол, Халимаг, Бурайд, Хөхнүүрийн монголчууд, Туваа, Хазаар гэх мэт Хазаар монголчууд гэх мэт одоо маш олон монголчууд үүн дээр нэмэгдэх ёстой байсан. Түүнчлэн ойрдын хүн амын бараг 90% хятсан, их хятлаг гэх мэтээр одоо монголчуудыг аймаглан устгаж байсан маш олон тэр аллаг түүхэн гэм тэргүүд бол хизээч түүхэнд бол тохиолдохгүй байх байсан. Тэгэхээр Монголын хүн ам мэдээч одоо байгаагаас хамаагүй илүү хувийг эзлэх байсан нь ойлгомжтой. За энэ бас гадаадуудын хийсэн судалгаа гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй. Тэд нэр манай түүхэн нөхцөл байдал түүнээс үүдэн бий болох бас үр дагавруудыг бол сайтар мэдхгүй байх нас аргагүй юм аа. За цааш нь үргэлжлүүлбэл хүн амын 51% нь хятадын мандарин хэлээр ярина. 11% нь орос хэлтэн, 10.5% нь ву, юэ, мин зэрэг одоо хятадын бусад хэлтнүүд эзлэх байжээ. Харин үүний араас солонгос хэлээр одоо хүн амын 4% нь ярих байсан бол араб хэлтнүүд бол 3%-ийг эзлэх байсан. За мөн эзэнт гүр нь яг л одоо 13 дугаар зууны нэгэн айдлаар дэлхийн бүх одоо шашинтнуудыг нэгэн дээвэр дор нэгтгсэн тийм холимог шинжтэй эзэнт гүрэн болох байсан. Тэгээд тодруулаад хэлэх юм бол хүн амын 58% нь хятадын үндэсний уламжлалт одоо шашны урсгалуудыг шүтэх байсан бол исламын сүнитүүд 12%, шиитүүд 4.5%-ийг эзлэх байсан. Буддистууд харин 5.3%-ийг хамарч одоо урсгал хамаарахгүйгээр христэд итгэгчдэд нийлээд 7.6%-ийг эзлэх байсан. Харин нийт хүн амын 12% нь бол ерөнхийдөө шашингүй үзэсгэлэнүүд байх байжээ. За энэ ч утгаараа орчин цагийн Монголын эзэнт гүрэн дэлхийн хамгийн олон тооны исламын шүтлэгтэнтэй улс, мөн эзэнт одоо гүрэнд хамгийн олон тооны шашингүй үзэсгэлэнүүд амьдарч байгаа христэд итгэгчдийн тоогоор дэлхийд 3-т жагсах байсан гэж үзсэн байна. Түүнчлэн Монголын эзэнт гүрний одоо эдийн засаг маш хүчирхэг байх байсан. Тодруулбал дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ нь 17,778 триллион Америк доллар буюу одоо Америк доллар байх байсан бол Америкийн нэгдсэн улсын дотоодын нийт бүтээгдэхүүн 18 тэрбум 550 саяар хэмжигдэж одоо ердөө дэлхийд Америкийн нэгдсэн улсын араас хоёрт бичигдэх том хэмжээ, том эдийн засагтай улс байх байжээ. За мэдээч Монголын эзэнт гүрэн задраагүй бол Америк төвд анхлан бас европчууд очих байсан уу, монголчууд очих байсан уу гэдэг нь мөн л эргэлзээтэй. Тиймээс яг одоогийн дэлхийн ертөнцийн харьцуулж ярьж байгаа гэдгийг бас сайтар ойлгох хэрэгтэй. Одоо юу гэх юм бэ? Консеквенс гэх юм уу да? Монгол задраагүйгээс одоо болоод бий болох эдгээр үр дагавруудыг бол огт тооцоолоогүй байгаа шүү. Гэс тооцоолно гэдэг бол баг бүтшгүй зүйл. За үргэлжлүүлээд ярил одоо нэг хүн ногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ нь 9,355 Америк доллар байх байсан. Хүн амтайгаа харьцуулаад үзвэл харьцангуй бага буюу одоо дэлхийд 62-т бичигдэх байсан. Гэхдээ мэдээж одоогийн 135-д бичигдэж байгаа энэ хөөрхийдтэй нөхцөл байдлаас бол хамаагүй дээр үзүүлэлт гэдэг нь бол хүн бүхэнд ойлгомжтой. Мөн мэдээж хэрэг нийгмийн цөөнх болсон тэр Монгол угсаатнууд бас өөрсдийнх нь тэр язгуурын эзэнт гүрэндээс арай давуу эрхтэй амьдрах байх байсан байж бас магадгүй. Мөн Монголын эзэнт гүрний зэвсэгт хүчний одоо байнгын арын бол 6,131,000 гишүүнтэй байх байсан. Тэгээ энэ нь яг юу гэсэн үг вэ гэвэл Монголын эзэнт гүрэн зэвсэгийн хувьд одоо дэлхийд 1-дүгээрт бичигдэх байсан гэсэн үг ээ. Энэ бол ойлгомжтой байгаа. За тэгэхээр маш олон зүйлс таамаг хэвээр үлдэн. Чифбл Монголын эзэнт гүрэн оршсоор ирсэн бол засаг захиргаа нь монарх байх байсан уу? Ардчилсан тогтолцоотой байх байсан уу? Эсвэл одоо бүр социалист төвсгөл бас Монгол дүрнэх байсан уу? Ер нь бол одоо их үнэхээр хэлж мэдэхгүй. Дэлхийн түүх бол бүхэлдээ өөрчлөгдөх байсан нь ойлгомжтой. Гэхдээ хизээч тийм зүйл болоогүй бас болохчгүй. За бичлэгийн бол тэгэхээр ерөөсөө энэ түргээд дуусгаж байна. Тэгээд энэ бол бас гадны байгууллагын хийсэн судалгаан дээр үндэслэж тэрийг би орчуулж хийсэн гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Тэгээд энийг одоо дахин дахин уншаад ингээ хифээд байгаа юм учир нь бол нөгөө нэг айгүй мундаг их оромчод нүцсэн мэрэгний туйлууд нь орж ирээд бас над руу ч атак гэж дайраад хэлэхгүйгээр ер нь
бас хэлээд нэлээд бас эвгүй юм болд юм аа. Тэгээд мэйл хаяг олцсон, над руу мэйлч бичиж ах шиг, фейсбук ээрч урагч мурагччихж ах шиг, бас хятадын тал ээж иддэгч гэж ах шиг, бас янз янз гой гой юм бас их тохиолдоноо. Тэгээд тэгээд заримд нь зарим тийм гигантнүүдд нь бас учрахын хилээд ч нэмэр байдгүй юм шиг. Одоо тэр яадын чихэн ингэж явж байгаа, одоо яг энд нь ингээд тойроод алгасаа явж сонсч тийм үе яа. За ингээд сүйтэй цай байвал баг ингээ өдөр чин та бүхэнтэй хүм муулаад суучих шинжтэй бол боллоо. Тэгээд за ер нь жок гэдэг, тэгээд бофи дуусах дуусах зөксөй баяр та.